Сайн байцгаана уу? Би буцаад ирлээ. Шинэ vlog т тавтай морил. Би өнөөдөр vlog оо хий гэж бодлоо. Тэгэхгүй бол бас хэлээд нэг зөвхөн reel оруулаа явцсан. Яагаад вэ гэвэл маш завгүй байлаа. Хийсэн reel үүд маань бол миний ямар завгүй байсныг харуулна. Түлхтэй outfit үүд ингээл ихэд тэгж өнгөрүүлсэн. Яг тэгэхээр би чинь угаасаа 7 сарын 1-нд юм нэхээ болж байгаа. Тэгээ тэрнийхээ талаар ч гэсэн нэг жижигхэн ярьдаг бичлэг хийсэн. Тэрнээс өмнө, 7 сарын 1-ээс өмнө надад дуусгах хэрэгтэй амар олон project ууд байгаа болохоор би заах байгаа байхгүй юу. 100 ирсэн байна. Гадаа бүр үнэхээр гоё дулаарч байна. Өдөр болгон гоё гадаа гармаар байна. Нэр би та нарт нэг амар нээлттэй юм хэлэх үү. Би чойлогтой шүү дээ. Гэхдээ одоо байхгүй байгаа зү. Тэндээ гэлдээд ингээ бүгдийг ингээ хоош нь ингээ бооцоо. Ямар үед би ингэж боосон байдаг вэ гэхээр хөвчлэн 5 дахь өдөр. Oh yeah! Хагасаа өдөр далайд орно гээд үсээ угаахаас болохоор bad hair day. Гэртээ үстэй явах үеийн үсний тэсэлт гэсэн үсээ. Тэгээ дараа нь баг ийм үстэй харах бодлоо. Ингээ бодохгүй юу. Одоо ийм гоё юм. Юм байна. Уйлмар гуйнмар учир ногт олдохгүй. Манай энэ кампус засвар хийж байгаа юм. Тэгээд төлөвлөгөөт ажилт нь ёо. Энэ сайхан моднуудыг тайрч унгаах. Тэр ч хэдийг ч аваалцсан 1 2 3 4 5 6 7 8 9. Бүх замбраагүй хэр тариалцсан шүү дээ. Өнөөдөр өдрийн хоол хийж авчраагүй. Тэгээд сургуулийн нэг газраас локо моко 8 доллар жахад авчлаа. Энд ингээ миний өдрийн хоолоо сууж иддэг булан байна. Надад нэг цаг цайндаа орох хугацаа байсан. Тэгэхээр нь би TVA руу 30 минут алхаж явж ирээд хүмүүс сайн маань гэж хэлээд жоохон хөл гарныхаа чихээ. За, тэгээд араас нь сайхан нэг юм олж аваад одоо хоолоо идлээ. Next day. Хагас өдрийн өглөөний мэнд, би буцаад ирлээ. Өдрийн vlog оо үргэлжлүүлэх хичээнэ. Одоо 8 цаг 40 минут. Автобусын буудал дээр. Мэдээж хагас өдөр яадаг билээ? Go to temple. Автобусны буудал ингээл болоо. Bye bye. Thank you. Энд нэг meditation area гэдэг нэг хохон хэсэг байдаг. Гэтэ хөвчлэн хаалттай байдаг. Тэгээ тэр автобусны буудлаас нь ингээд харангууд энэ чигээрээ энэ тэр чигтээ юм гол зам нь юм шууд ариун сүм рүү явдаг юм. Лаяа. Энэ малгайтай би ер нь бол амар инээдтэй харагддаг байл та. Тэснэ цойлх нь буржгал, тэснэ өсөн ингээд шулуун болоо. Гэтэ it's okay. Энэ нарнаас амар сайн хамгаалдаг байхгүй юу? Энэ тэг юмстэй. Тэгэхээр ч жоохон ер нь бол жоохон байна. Би өөр малгай өмсөх гэсэн юм да. Тэгэхээр одоо яах ч те. It's okay. 2 минут алхасны дараа ингээ ариун сүм маань харагдчихээн. Гоё маа. 9 цаг 6 минут. Ее, 9 цаг 10 минутанд ирэх хэвээр. Автобуснаас буугаад янз бүрийн бичлэг мэтлэг хийгээд, fit check мэк хийгээд. Тэгээд ирэхэд 9 цаг 6 минутанд ирж штэ. Аа яа. Цаг 8 ч те. Amazing. Энэ малгай гарч үзүүлэх үү? Нараа. Гоё ирэх чинь үү? Би гоё ирэх чинь үү? Хамтдаа гоё ирэх. 2 hours later. Tell me nice breakfast. Үе. Хоёр болцоонд явж гэн. Чирч гаргаж ирээд. Хоёр уураа. Хүмүүс яхаа аюултай гэж бодож магадгүй. Тэгэхээр зүгээрээ өгөхгүй. Унлаач өгөхгүй. Дажгүй жолооч. Дажгүй жолоочтой. Хоёрын парклах жээ. Йоо ёо ёо ёо. Зя. Энэ nativity нэрнэстэй хөрх байна да. Christmas-аар ийш орж ирэхээр бүр юм амарсан нэгдэж. Энэ гэхдээ тусдаа өөр ноно дотор байсан байхгүй юу? Тэгж жагаад нүгээд бүр тусдаа дэлгүүр болоод. Тийм. Хойлоо ч юм хослоо гараад ирсэн шүү. Цагаан хар цагаантай. Энд ингээд гоё гарын scrub өөр юу вэ? Энэ тест хийж болох. Shower gel. Биндээ юм хөргө sink тэй. Энийг засчих. Амар гоё. Юм уншиж. Халуун өнөртөн. Яг юм уу? За за сайхан scrub тадаг. Үзүүлээд өгнө. Тийм үү? За. Ямар гоё өнөртэй юм бэ? Гэж. Дараа нь би дараа нь би. Йоо амар. Би жоохон тусдагтай байна. Чи эхлээд scrub юм уу? А би ихтэй савн тусдайсан уу? Мэдэхгүй I don't know. Миний нөгөө тустай зурагтай. Гэтэ энэ бол гоё хэсэгтэй болсон байна. За, та ямараар scrub за? Э? Ямар төрлөө? Аа, mango. Би гараа сайхан ингэж scrub гэж өгөөд. Би чи ямар амттай үнэт чи. Би юм төслийн мэдрэмж төрж байна. Гэтэ энэ гоё чийшлэх баг. Юу хээ гоё. Тэгээ зарим ганцтай. Одоо чи хит гэж. Хоёр ирсэн. Хоёр ирсэн. Үу гэдэг. Ганцаараа ирнэ 6 тавь. Заваар жишээ. Яа. Чи энэ ингэж аа. Би байж Чи миний яриад байж. Юу яа? Би яг унтчих байсан. За яа. Тэ гоё. Эрдмэг унтуулчаад эрдмэг гэж бодоод. Би чи нэмэгтэй орж ирээ. Нарта. Энэ яг миний хүсээд байсан заяа. Чи үнийг хартаа. 200. 12. Энэ энэ өөр юм. 293 такстагаа бараг 4. За баа. Баярлаа. Надад авч явж байгаа. Хээ. Энэ хуучин нөгөө Christmas store байдгаас аахгүй юу? Энэ jewelry хийгээд өгч өгч мөгдөг. Наа чи гэдэг чинь. Дөрөв. Хүрх. Найз явлаа. Баяртай. Энэ автобусны буудлын бол ийм гоё байна. Яг тэгэхээр CC-гийн автобусны буудлын учраас ийм цугаа цаа гөлөрч явж байгаад нэг буудал өнгөрөөд уучлаа. Тэгээд далхаа явж байна. Өдрийн халуун нааган. Тэгээ нэг ч тийм хоол биш л дээ. Хагас өдрийн маань богинохон бичлэгтэй хамт байсан баярлалаа. Subscribe дарахаа мартваа, like дарахаа мартваа. Тэгээд удахгүй ахин шинэ бичлэгээр уулзцгаая. Тэр баяртай. Уйлмар гунмар учир нь огт олдохгүй өмсөн оймсны минь өрөөснөн олдохгүй байна.